Явсан уу? Яасан. Тэр дараа. За. Тэгж яаж. За, тэгээд 4 минутын дараа би как гэж. Нэг. Нөгөө нэг гэж байна. Хай. Ширтэлцчих юм уу шүү. Тийм. Тэгээд Нэг хүслээ хэл гэдэг бол чи ямар хүсэл хэлэх вэ? Нэг лөө. Аа. Найз. Охин. Найз охин уу? Аа чадах юм. Яагаад нэг л сэтгэл. Уурсахаар хэцүү. Нэр аягүй сонин байт юм байна. Яа, дууссан уу? За. Яасан ч урт байдаг юм дээ 4 минут чинь. Их урт байдаг юм бэ. Найз гэдэг нь болохоор яг чамайг зүгээр байгаагаар чинь хүлээж аваад хамт байж чадах нь найз юм болов. Чамаас ингэ тэгээд илүү зүг хүсээд идэггүй. Тийм, тэр шиг надаас аймар сайн нөгөө бүх талаараа итгээд байгаа юм шиг санагддаг байхгүй бас. Чамаас тийм ингээд чи надаа ингээд тэгээ юу ч хэлсэн ингээд нэрсээ ингээд бүх юмаа ингээд яриад итгэж байгаа. Тэр нь бас ингээд мэдрэгдэх байхгүй. Тийм бол бас байгаа. Тэр нас яг ингээд нэг найз нөхөртөд аймар тийм түлхэц болоод толгоор болдог зүйл гэж болно. Чи бас хэлэх үү? Харин одоо болтлоо ингээд мэдрэмж нь ингээд байгаад байна. За, тэгвэл юу мэдэрч байна? Аймар баярлж байна харин. Ийм сайхан амьтай болсон даа. Миний амьд чинь угаасаа аймар сайхан сэтгэлтэй, аймар халамжтай. Яг ийм сайхан амьтай болохыг л зөндөө удаан бодож мөрөөдөж яаж байгаа, тэгэж хамтаа учирсан. Яг тогтож харахаар яг цаг хугацаа их хурдан өнгөрчтэй л гэж бодож байна. За, ингээд суугаал ингээл үр хүүхэд гаргаал ингээл явна. Энэ хооронд ч мэдээж бид нар ингэж удаан бие биенийгээ тийм ширтэх бол нөхцөл бол байгаагүй л юм байна. Анх яг нөгөө төрж исэн үеийн одоогийнх нь үетэй төсөөлж харьцуулж бодоод, тэгээд ингээд надаас гарсан хүүхэд ийм том болоод ингээд миний үүдээс хараа сууж байгаа бас миний мэдрээс бас сайхан байлаа. Энэ лав анх ээдээ бол төрүүлэхэд баярлалаа. Төрүүлэхээс өмнө ч тэгээгүй дээ. Зүгээр төрүүлчээд тэгээд нэг 3 4 настай байхдаа, зүгээр 4 настай байхдаа тэгэж бодсон. Тийм нэг аймар азтай, бас нэг тийм хамгийн тийм тухтай 50 мэдрэмжийг харин надад чинь мэдрэгдэх байх. Энэ мэдрэмж өглөө болох хоёрыг унтаж байхад чинь ч юм уу гараа явахад ч гэсэн ер нь байнга төрдөг. Яг л миний эхнэр, миний хань гэдэг утгаар ч юм уу тийм хажууд нь байхад аягүй тийм тайван амгалан тийм байлгаж чаддаг. Хайртай шүү. Харин ч гэсэн. Зүгээр хийж. <laughs>